Зя, өглөөний ажил амжуулнаа. За, хуун шүүхийн ажлууд үргэлжилж байна да. За, Батос дээр ирсэн. Билеоно заримгийн амталгаа их гэж байна. Энэ хавар шинээр гарсан нэр төрлийн зарим байгаа. Бум бум бум. За, үйлдвэрийн хоол танилцъя. Уул мантуутай байсан. Би яарад байгаа учраас хичээс яаруулж хагаад бэлэн бэлтцсэн юм авчлаа. За, ийм уул нь бол цагаан цай, мантуу гэдэг ингээд урт нэлээд харимтай. Үйлдвэрийн хоол байдгийн да Батос дээр. За, хөдөө явахаар бол жоох шиг байна. Сая нөгөө машинууд хэд хоног зассан бичлэг та харсан баг. Тэгээ энэ аавын машин бас жоохон хайбрид машин. Нэлийн бас жоохон засвартай байгаадсэн. Тэгээд онцлогоо бүгдийг хийлгээд жин там болж байгаа. За, өнөөдөр бол ингээд ерөнхийдөө нэг свча ч гэдэг юм уу те. Доторх явах хэдэнгийн зүйл солигдно. За, ингээд окей юм болж байгаа. За, тэгээ хөдөө явах юм шалтгаан маань уул нь чадвал ирээ гэж аав ээж энэ төр ирээ гэж байсан боловч тэгээд малчин хүн чинь мянган мэргэжлийн эзэн, тийм ээ. Тэгээд ажил амжихгүй байгаа учраас би яалтчгүй өргөж өгөх шаардлагатай боллоо. Ерөнхийдөө тиймэрхүү сонин сайхантай байна. Тэгээд замын тэмдэглэл магадгүй хийх байх. Би уул нь бичлэгэнд орохгүй гэж бодож ирсэн. Ер нь энэ хамрын дотор яг нэг жоохон хавдартай юм гарчаад байгаа юм. Тэгээд амар улаан гарчаад байгаа юм л та. Тэгээд за яг үнэн бодит оргио байвал бас гоё шүү дээ, тэ. Зяг айлын хоол бууднаа.